Жаргал бит хоёр дүүтэй болох гэж байгаа юм уу? Аав нь хин юм? Мангартаа дагаарай. Аавчлахгүй. Та аавыг ирнэ л гэж бодоод байгаа юм уу? Сайн уу? Өнөөдөр бас шинэ бүжиг үзээд тэгээд газар дээр өнгөрчөөч. Хүний амь олонгүй шүү дээ хүүхээ. Түмэн дэлгэрийн өөдөө. Хүн байна уу? Хүн алга болсон тухай өчигдөр ирсэн гомдол. Цэгмэдийн төмөр хуйг. Төрийн дайсан дурлалын гэмт хэрэг киноны найруулагч Дэлгэр баярын шинэ бүтээл. Тэр алуурчныг нь барьчихсан байх. Нүгэлгүй хүн гэж хэн байх вэ? Илт цэцэг.